Онцгой байдлын ерөнхий газраас аж ахуй нэгж албан байгууллагуудын шинжлэх баяр зохион байгуулалтдаг 88 ресторан, бар, паб дэх шалгалт хийхэд галын аюулгүй байдлыг хангаагүй 346 зөрчил илэрч, тэднээс 74 зөрчлийг нь арилгуулж 56 байгууллагад нь өөрсдийн зөрчлийг арилгах шаардлага хүргүүлсэн байна. Түүнчлэн иргэд өөрсдөө баталгаагүй салют бенгалын гал хэргэлдэг, гэрийнхээ сүлд модыг чимглэгтэй цахилгааны буруу холболттой гэрэл ашигладаг зэргээр эрүүл мэнд эд хөрөнгөөрөө хохирох тохиолдлууд гарч байна. За тухайлбал өнгөрөгч 7 хоногт Сэлэнгэ аймагт салют буудуулсан нэг иргэн гар болон нүрээ түлсэн осол гараад байгаа юм. За тиймээс шинжлэх ухааны баярын өдрүүдэд онцгой байдлын ерөнхий газраас өндөржүүлсэн бэлэн байдал шилжин ажиллаж байна. Үндэсний эрчлөөний баяр шинжлэх арга хэмжээ амралтын үдүүд давхарч байгаа олон хоногийн амралт одоо ингээд 28-наас эхлээд үйлчлэж байна. Энтэй холбогдуулаад онцгой байдлын нийт бие бүтээлтгүй онцгой байдлын газрын даргаын тушаалаар өндөржүүлсэн бэлэн байдал шилжин адж байгаа. За шинжлэх баярын өдрүүдэд пиротехникийн хэрэгслийг тусгай зөвшөөрөлтэй газраас худалдан авч хэрэглэх заавар санамжийг мөрдөх, сүлд модоо 12 вольтын хүчлэлтэй зориултын гэрлэр чимглэх, цахилгааны утасны холболтыг дүрмийн дагуу хийх, цагаан бенгалын галыг хэлбэр шатах материалын ойролцоо цацруулахгүй байх, цацарч дуусны дараа цаас хөвөн зэрэг шатамхай зүйл дээр хаяхгүй байх, ориглуурт гэрэл, тесрэг бодис динамитыг орон байр тасалгаанд сүлд модны ойролцоо шатах материалтай орчинд хэрэглэхгүй байх зэрэг зөвлөмжүүдийг мөрдөх хэрэгтэй байна.